heute nicht dort drin. Hi, hi. Schön, dass du hier bist. Hi. Da, Mann, ich bin gekommen aus meinem Essen. Wie alt sind die? Ich hab zu lang. Таван жил тавтай морьж юм уу? Тий, өвөгөө илүү таван жил тавтай морьж би замагч. Би бидний авч чадлаа. Аа, чи бидний авах гэдэг юм уу? Юу яа. Замагч дээр. Аа, одоо нөх хүмүүс рүүгээ. За, өнөөдөр 6 сарын 6 манай 5 жилийн арга хэмжээ болно. За, өнөөдөр арай 18 цагаас асан болохоо. Тэгээд манай бол хүлэн Сэмр явцгаагаа. Тэгээд энд үлдсэн хэд нь бол бид нэр одоо зочдынхаа мэдээллийг нэгтлээд тэгээд уцаар яриад бас чинь за манай урилгыг нэрээ харах уу? Ийм бүх урилга байгаа. Бид нар бол одоо бүх зүйлсээл байгаль дэлхтэй байдлаар шийтгийг бол илүү ирмэлцдэг. Тэгээд урилга маань ч гэсэн ер нь бол юм байгаль дэлхтэй болсон байгаа. За тавгийн юу хийж байна? Үтнэс их жоохон хүмүүс их урилгыг бичиж байна. Ахаа. Нэмэгдсэн дөнгөж сайн нэмэгдээд одоо бичиж байна. Ахаа. За манай арга хэмжээндээр ерөнхийдөө нэг 250 орчим хүн ирэх байгаа. Тэгээд хинхэн од манай харилцагчнаар хэрэглэгчнэр байгаа. Бид нэрийг одоо үдэг хүртэл дэмжиж ирсэн хүмүүс мэн одоо арай цогцолрох байгаа. Үнээр гоё харах хэмжээ болгохоо их дуудалж байна. За, захирал юу вэ? За, бүгдэнд аа байр юм энд. Аа, бид нар маш ажил ихтэй байгаа. Гэхдээ мэдээж ажил ихтэй байгаа гэдэг үнцэн ажилла болоо мартаж болохгүй. Тэгээд бид өнгөрсөн цаг хэдэн мэйл шалгаад одоо гадны харилцагч нартайгаа хэдэн мэйл шийдэлцэж дуусаад одоо тэгээд Асамир руугаа очиад эцсийн байдлаар яг бүх юмудаа хянах гэж байна. Тэр нь одоо гоё ивент болно гэж найдаж байна. 5 жилийн дагуун туурчлаа. Анх удаа бид нар ийм олон нийтэд зориулсан арга хэмжээ бол хийж байна. Өмнө нь бол бид нар яг хараахан бас бэлэн байгаагүй. Тэгэхээр 5 жил гэдэг бол бас айгүй одоо тийм гоё тоо бол байна. Дээрэс нь өнөөдөр маш гоё өдөр бол таарч байна. Тэгэхээр өнөөдөр яг энэ жилдээ бид нар зориулсан ийм том арга хэмжээ бас хийж байгаа. Анх удаа хийж байгаа болохоор сэтгэл маш одоо өндөр байна. За. За тэгээ иймэрхүү л энэ да. Бидний хавнад өчм бидний төлөө би шинэ тосон бас. Тэгэхээр арай хүн болох. Арай хүн тийм үү? Гэхдээ нүник сав манай савд хэрлэгдэг Монгол ингвид Монголоос гаралтай ингвидиентийг нэрлэн үгээ нэг хоёр гэлч юм. Эсвэл манай савд хэрлэгдэг хүн төлөгддөг гэсэн чинь арай тийм үү? Бүр амар амт юм аа. За яв яв. За одоо энд бол ингээд манай түүхийг харуулсан
ийм зургууд байгаа. Манай ирсэн зочид маань ингээд ихнээсээ зургатаа танилцаад. За тэгээд манайхаас ийм 7 өртөө гаргасан байгаа. Энэ өртөө нь бол түүхийд за үйлдвэрийн тасны хэсэг. За мөн савлгааны хэсэг гэдэг энэ онцлогоо хариулсан юм тус тусын өртөөнүүд байгаа. Ирсэн хүмүүс маань ямар ч ойлгохгүй тийм аюу сонирхолтой зохион байгуулсан байгаа. За энд бол ингээд түүхийдүүд байна харагдаж байна. Бүтээгдэхүүн ашигладаг. За сайн уу баярагч. Сайн уу. Сайхан байлж гэнэ үү? За манай тасны цахи ахлах байгаа чадвар шалгагч. За таны савнгийн цах тасны цах. Савнгийн цах. Савнгийн цахи уучлаарай. Тэгээ манай савнгийн цахи өртөө байгаа. За ингээд ирсэн хүмүүстээ савнгийн талаар танилцууллаа. За манай бэлэн бүтээгдэхүүний өртөө байгаа. Сайн уу? Сайн уу? За сайн уу? За энд бол ингээд яг нөгөө үйлдвэрлэгдээ савлагдаад гарсан ирсэн бүтээгдэхүүнүүд харагдж байгаа тий. За гоё юм аа. За тэгээд за энд манай фисабик харуулсан юм өртөө байгаа. За энд бол хэвчлээ бид нэр бол нөгөө нийгмийн хариуцлагыг бол маш өндөрөөр хөмсөрдөг. Байнгын савсын аян явуулдаг. За хэвчлээ өсвөр насны хүмүүс чиглэсэн чиглүүлэх сургалт өөрийгөө авах сургалт гэх мэт юм сургалтуудыг явуулдаг байгаа. Бан мөн энэ одоо манай шагналууд харагдаж байгаа. Олон улсаас болон Монголоос авсан юм шагналуудтай танилцаж олон ирсэн зүгчүүд байна. За энэ хэвчлэн манай яг нөгөө органик 100% бүтээгдэхүүн гэхдээ гэрчлэл юм Монголын улсын ажилтнууд гэх мэт авсан аль нэг гэрчлэлийн үүд байгаа. Яг бүтээгдэхүүнээ авсан. За энэ бол манай экспорт өртөө байгаа. Дайнаас тохоор хөө. Энэ бол яг манай талаас бүтээгдэхүүн экспорт байгаа. Энэ бол Монголоос ингээд энэ бол яг энэ хүн Монгол. Яг Монголоос юу нэгдэг рүү Австрал, Америк, Тайланд, Конгон энэ багаан хүмүүс. Энэ бас манай гэсэн Баяр бас манай нөхөний төрсөн өдөр тохиолсон байна. Бидгээр бид гэдэг хүн шүү. Надад төрсөн өдрийн баяр минь төгөө гэдэг. Аа, кампанаас надад билээ. Тэгээ маш их баяртай. Тэгээд аа, ингээд бүгдээр нь компанийхаа 5 жилийн баяр минь дэггүй яа. Манай нэг хүн хавсаа.
хүн анзаарх юм бол эдгээр дотор байгаа бүх зүйлсийг манай ажилт маань өөрсдийн гараар бүтээсэн, өөрсдийн гараар хийсэн зүйлс байгаа. Тэр та бүхэн анзаарх юм бол өртөө болгон дээр очих юм бол тэр бүх зүрх сэтгэлийг мэдрэх боломжтой байгаа тийм ээ ч байна. Бид хүний цугдарсан энхүү гэрийн хоймор болсон тайзнаа уйлгаж байна. Энхүү бүсгүй хинбэ гэдэг та бүхэн бүгд мэдж байгаа. Ингээ та бүгдийн өмнө хамур брендийн үүсгэн байгуулагч Захирал Хулан энхүү хоймортой орж байна. Халуун хатан таштар хүлээн авна уу. Том хүү гişиг бас бүгд ер нь яагаад гэдэг ойлгож байгаа. Тэгэхээр ямар ч талаас ирсэн бүх зочдтой үнэхээр чин сэтгэлээс баярлаа гэж хэлмээр. За тэгээд миний хувьд бол 5 жил бол яг ихтэй харуулсан сум шиг маш хурдан өнгөрлөө. Хүүхдээр ярих юм бол ихтэй 5 настай хүүхдэл гэж одоо төсөөлж болохоор одоо л дөнгөж нэг гараас гарахаар одоо ийм болцсон бол байгаа. Яг өнөөдөр 5 жилийн өмнө Усын бүртгэлийн гадраас би яг гэрчлэгээгээ бариад үндсэндээ 100 айлаар алхаад гэрийнхэндээ вайбраар би гэрчлэгээтэй болсон шүү. Ямар ч зүйлс нэг юм хийх гэж байгаа шүү гэдгийг л тайлбарж өгсөн. Өөрийнхөө арьсны асуудлаас болоод бусдад эрүүл чанартай бүтээгдэхүүн хүргэе гэдэг ийм л одоо бодол бол байсан. Явц туудаа энэ бодол маань одоо бат бөх болоод ихний бүтээгдэхүүн гараад хичнээ бид нар одоо 14 онд хулгайтай нүүрлээд хамаг юм алдаад 15 онд үрийн устай байгаад бас хамаг юм алдсан ч гэсэн ямар ч лээс хамгийн анхны ажилчид маань одоо орж ирээд хамгийн ихний бүтээгдэхүүнээ гаргаад хамгийн ихний байнгын хэрэглэгч нартай болсноор манай асын хараа маш тодорхой болсон. Энэ асын хараа юу вэ гэх юм бол бид нар Дэлхийд танигдах Монгол брендийг бий болгох гэдэг. А энэ Монгол бренд нь зүгээр л нэг Монгол бренд биш. Ирүүл чанартай одоо ийм арьс арчилгааны маш одоо тий олон хүнд хүрч болох үз ийм бүтээгдэхүүнийг хүргэхээр энэ бүтээгдэхүүнээ зүгээр бас нэг хүргэх биш. Бид нар хамгийн гол нь бүтээгдэхүүнээрээ дамжуулаад өөрийгөө хайрлах, бусдыг хайрлах, их тэтгэлгээ хайрлах гэдэг энэ философиг түгээх гэж байгаа. Тэр яг одоо энэ 5 жилийн үндсэндээ даван туулж өнөөдрийг хүртэл кампанаар одоо амьд үлдс чадлаа. Бид нар бол одоо ганц бүтээгдэхүүнээр ихэлсэн бол ганц хүний одоо энэ ур ухаан шингэсэн те гэрээс ихэлсэн бол яг одоогийн байдлаар бид нар 5 жилийн дараа 40 гаруй хүнтэй болцсон. 60 гаруй бүтээгдэхүүн бүгдийн гар аргаар өөрсдөө үйлдвэрлэл бид нар бүгд сэтгэл шингээж ингэж 40 хэдүүлдэ та бүхэндээ зориулж хийсэн байгаа. Тэгэхээр энэ сэтгэл шингэсэн бүхэн та бүхэнд маань бас одоо анзаарахтан байх гэж найдаж байна. Тийм учраас хамгийн түрүүнд би одоо энд байгаа хамт олондоо бас баярлалаа гэж хэлмээр байна. Бид нар 2 жилийн өмнө анхныхаа экспортыг эхлүүлсэн бол 2 жилийн дотор 7 улсад экспорт амжилттай хийж өөрийн гэсэн 7 дистрибьютортой болч чадсан бол байгаа. Хамт олныгээ бас тайцсан дээр урьмаар байна. Тан тийм бид нар бол өөрийн гэсэн уламж уриатай энийг өглөө болгоо ажил дээрээ хурж ирээд бол хэлдэг. Тэгэхээр та бүхэндээ зориулаад хамуурынхаа урайг танилцуулаад тэгээд аль биесээр өнөөдрийн арга хэмжээг нээхийг хүсэж байна.
баярлалаа. 5 жил ямар ч хурдан өнгөрчөө. Анхнаасаа хамт байсан хүмүүст баярлалаа. Шинээр орж ирсэн хүмүүст баярлалаа. Бүгдээрээ чинь хайртай шүү. Тэгээд бүгдээрээ тулгай. Баярлалаа. Баярлалаа. Та бүхэн хэд арга хэмжээмэн ингээд дуусчлаа. Маш гоё амжилттай болсон. Something to the Mongolian customers, or like something about the board or about this event, just for the vlog. Okay. So your product is very, very, very impressive. The quality is impressive. It's very nice. Okay, great. So we're doing a vlog right now. Could you like say something for the Mongolian customers, or like about the event, or like something very small, or about the product? Yeah. Okay. Let's start with you. Okay. Labor goes home. Yay, okay. I really love this event.